Ана чамд юм ямар шиг залуучууд таалагддээ. Надаа нэг тийм Бурхан минь. Яг тийм залуу таалагддаг. Нэг юм гоо цэвэрхэн залуучууд яагаад ч баадгүй юм шиг санагддаггүй юу? Чи юу яриад байгаа бэ? Найс нь яг уу яг энэ цэвэрхэн залуучууд таалагддаг л гэж хэлж байна. Чи юу гоглээсээ явж чи яриад өгч. Тэгэл та. Гэтэ саяны текстийн дараа л чинь. Энэ гадуур ерөөс харагддаггүй загварт авснаад байгаадах юм тий. Тэлгүй байхдаа Хермэний гадуур уснууд загвар бүрээс ердөө ганцхан ширхэг байдаг болохоор гадуур явхад ихэр муу шиг ижлэн устай хүнтэй таарна гэж хідэж байдгүй байхгүй юу? Дээрээс нь энэ бүх төрлийн загварын джинснүүд өргөн сонголттойгоор худалдаалагддаг юм лээ. Лааж аастай. Лаач штэ. Эдний уснууд үнэхэр гоё юм а те? Одоо л мэдж байгаа юм уу? Оо, яасан ууртай янзган бэ? Яана тэр арсыг нь хартаа яг л дөнгөж төрсөн хүүхдийн онжих шиг яасан ч цэвэрхэн. Гарыг нь хартаа савхаа сав. Пэ шүдэн морь цаашаа яасан гоё том юм. Арсных нь өнгийг нэ. Бодолкноос цагаан юм байна. Яа, энэ ямар гоё нэртэй бас чи төрсөн юм уу? Уучлаарай би онгоцлаа. Хоёулаа дахиад уулзах болов. Хувь тавилан гэж байдаг бол Херман дахиад хоёул уулзах байхаа. Хермэнд хосоороо найз нөхдөөрөө ирээд цай, кофе, вайн, бир уунгаа тав тавтаагаар шопинг хийх боломжтой. Мөн та Хермэний ивент багцаа сонгож хүссэн артистаа авчран найзуудын уулзалт, ивент болон төрсөн өдрийн баяраа зохион байгуулсан ч болно. Эсвэл над чиг зүгээр л сайхан залуусыг шопинг хийхийг харангаа заяаны хантайгаа учирч магадгүй. Кофе явах уу? Тэгэл та. Би чамайг ямар удаа билээ? Харин сар усанд орчод ирлээ. Одоо хэсэгтээ усанд орохгүй.